За саяхандаа нэг сошиал медиа дээр нэг пост явж ирсэн. Юу вэ гэхээр энэ синус, косинус уламжлал эдрийн тэгээд хаана хэрэглэх юм бэ гэж. Нэлийн оржонтой асуулт л та. Үнэхээр одоо инженер ч юм уу эсвэл үйлдвэрийн шинжилгээ, эдийн засгийн ухаанаар суралцахгүй хүнд бол энэ саяны дурдсан мэдлгүүдийг бол өдөр тутмынхаа амьдралд ашиглахгүй юм. Гэхдээ бас нөгөө талаас бол энийг юунд ашиглаж болох вэ гэдгийг дунд сургуульд байхад нь хангалттай сайн зааж өгөхгүй байгаа нь бол нэлээд тийм бослын тогтолцооны нэг том сул тал болчиход байна. Ухтаа бол математикт суралцна гэдэг бол тухайн хүний тархины булчинг хөгжүүлж байгаа юм л да. Юмыг яаж эмхцэгстэй сэтгэх үү, ямар дараалтаа сэтгэх үү, ямар хуулийн дагуу сэтгэх үү гэдгийг ойлголтыг өгж байгаа. За энэ бол яг л нэг тийм хөл бөмбөгчөнтэй төсөөлөд аваад үзэх юм бол нэг тийм ойлголт гарчиж болно. Би та нарт нэг жишээ авч үзүүлье. Тэгэхээр хөл бөмбөгийн довтлогчийн тухай авч үзье л да. Тэр довтлогч бүр тоглолтын үеэр яадаг вэ гэхээр бөмбөгөө туугаад гүн. За эсрэг талынхаа тоглогчийг хуурна, хамгаалагчийг хуурна. Хамгийн сүүлд нь хаалга руу өшгөлөөд гол оруулдаг. За энэ бол бидний нүдэнд харагдаж байгаа одоо ил харагдаж байгаа л хэсэг нь. За тэгээд тэр тоглолт дууслаа. Маргааш нь ч юм уу нөгөө тоглогчийн бэлтгэл хийж байгааг харах юм бол нөхөр бол тийм сунгалтын дасгал эсвэл хүчний дасгалыг явуулж байдаг. Тэгэхээр тэр сунгалтын дасгал, хүчний дасгалтыг яг салгаад дангаар нарах юм бол тийм утга учиргүй харагдана тийм. Мэдээж явах мэдээ зорилго байгаа. Тодорхой хэмжээний булчин хөгжүүлэх, шүрмсийг сунгах гэдэг ийм зорилго байгаа. Тэр дасгалуудыг үр дүнд юу хийдэг вэ гэхээр тамирчин хөл бөмбөгийн техникүүдийг их бүрэн чадамжтай болдог. Тэгэхээр математик яг энэтэй адилхан. Дангаараа байгаа бодлогуудыг харах юм бол утга учиргүй нэг тэгштэйлийг тэгтэй тэнцвүүлэх, эсвэл нэг интеграл авах ч гэдэг юм уу, иймэрхүү юм харагдана. Гэтэл хоорондоо нийлээд ирэхээр энэ бол инженер болон одоо эдийн засаг төр тодорхой хэмжээний оновчлын бодлого ч гэдэг юм ингээд хөгжиж явах боломжтой байдаг. Тэгэхээр булчингаа ингээд хөгжүүлчлээ. Одоо энэ техникээ сурыг гэдэг юмыг яаж хийх юм бэ гэдэг асуулт зайлшгүй гарч ирнэ л дээ. Тэгэхээр хүний энэ тархины энэ хөгжлийг бодит амьдрал руу холбох нэг гүүр хэрэгтэй болно гэсэн. За уг нь энэ гүүр нь бол логик болон нухацтай сэтгэлгээ буюу critical thinking гэдэг ойлголт байгаа юм л да. За харамсалтай нь одоо манай улсын боловсролын хөтөлбөрийг аваад үзвэл те. Энд бол суур болон бага ангийн боловсролын хөтөлбөр дээр бол ерөөсөө логик гэдэг хичээл огт байхгүй. За ахлагангийн хичээл дээр бол логик гэдэг хичээл ердөө л нэг тийм сонгон суралцах хичээлүүд байгаа нь бол айгүй харамсалтай. За ингээд ерөнхий боловсролын сургууль дээр ингэдэг юм байж гээд их сургуулийг аваад үзэхээр их сургуулийн хичээлүүд дээр яг логик гэдэг хичээл байгаа. За гэхдээ энэ нь бол одоо юу гэдэг логик философоор сурж байгаа оюутнуудаас бусад оюутнуудад бол ердөө бас нэг сонгон суралцах хэмжээнд авч ирсэн юм гэсэн. Гэтэл одоо энэ сүүлийн үед энэ дэлхийн эдийн засгийн форумоос гаргаад байгаа хүнд хэрэг болох ур чадваруудыг аваад үзэхээр энэ thinking буюу сэтгэн бодох юм маяг бол дандаа дээгүүр ирэн биелээд байгаа. Энэ дотроо critical thinking, systems thinking, за өөр юу гэдгийг analytical thinking гэдэг ойлголтууд бол дандаа л өндөр ирэн битэр яваад байгаа. Өнөөдөр ч гэсэн өндөр ирэн битэр байна. За нэг ялангуяа энэ хиймэл оюун ухаан хөгжөөд ирсэн энэ цаг үед бол мэрэгжлийн ур чадвар гэхээс илүү хүний тэр суур сэтгэн бодох чадвар бол асар үн цэнтэй болж хувирч байгааг бид нар ойлгох хэрэгтэй маа гэж. За нухацтай сэтгэлгээ гэдэг нь дан ганц бас нэг тийм сэтгэн бодох юм маягийн ч асуудал биш юм аа. Энэ нь бол мэдээллийн найдвартай байдлыг үнэлэх, мэдээллийн их сурвалжийн найдвартай байдлыг үнэлэх. За тэр мэдээллийг ашиглаад оюун дүгнэлт, аргумент гаргасныхаа дараа тэрийг бас найруулгын хувьд алдаагүй илэрхийлэх тухай асуудал байдаг гэсэн. Тэгэхээр энэ нь бол ямар ч ажил мэргэжлийн хүнд бол одоо зайлшгүй хэрэгцээтэй ур чадвар байна гэдгийг та бүхэн харж байна. Зарим хүмүүс бол энэ чадварт ерөөсөө суралцаж чаддгүй, зарим хүмүүс бол зүгээр хар практикаараа ноцолж ид нэг юм тодорхой хэмжээнд нэг тийм ур чадварын тодорхой нэг хэсэг нь суудаг гэсэн. Өнөөдрийн манад боловсролын тогтолцоо энэ нухацтай сэтгэх боломжийг ч бас олохгүй байна л да. Боловсролын тогтолцооны ерөнхий нэг хэм маягийг харах хэрэгтэй, нэг юмыг цээжилдэг. За эсвэл нэг бодлого бодоод хариуг нь гаргадаг. За эсвэл нэг цээжилсэн юмаа буцаагаад тест хэлбэрээр асуудаг. Ийм л нэг төрх маш олон жилийн турш үргэлжлээд байна. Ухтаа бол яах хэрэгтэй вэ гэхээр тодорхой хэмжээний 3 их сурвалж уншаад тэр 3 их сурвалж тэр өөрийнхөө хувийн туршлага юу гэдгийг одоо өөр бас бус их сурвалжуудыг нийлүүлээд за тэрнийг нухацтай бодоод тодорхой нэг аргументын бүтэц рүү оруулаад за тэрийг найруулгын алдаагүйгээр илэрхийлэх юм бол энэ бол одоо яг тэр бүтээлч маягийн эсвэл илүү тийм олон ургах сэтгэлгээ явж байна гэж ойлгож байна.
За энэ зүйлийг хийхин тулд саяны тэр эсэ гэдэг зүйлийг ч юм уу эсвэл бичвэрийг бичих тул нухацтай сэтгэлгээ бол угаасаа зайлшгүй маа. За өрний их сургуулиудад ч гэсэн энэ арга зүгээр л одоо хичээлүүд ордог тийм. Лекцийн дундуур ямар нэгэн хилцүүлэг явж байгаа тохиолдолд бол таны ямар дүгнэлтэнд хүрсэн нь бол одоо бас нэг их бас чухал биш байдаг. А чухамдаа тэр дүгнэлтэндээ яаж хүрсэн бэ гэдэг нь л одоо илүү сонирхолтой байдаг тийм. Та ямар их сурвалж ашигласан, ямар логикоор хүрсэн гэдэг энэ асуудлууд бол нэлээд чухал байдаг. Тэр ингэж чөлөөтэй сэтгэн боддог хүмүүс бол одоо энэ ачсан нийгмийн гол амин сүнс юм а гэж ойлгож болно. Магадгүй манай хуучин социалист авторитар дэглэмтэй үед бол ийм чөлөөтэй сэтгэн боддог хүмүүс шаардлагагүй байсан учраас энэ одоо төр засагт илүү аюултай байсан учраас энэ хичээлийг одоо сургалтын хөтөлбөрт оруулдаггүй байсан гэж болно. А гэхдээ бол одоо энэ зүйлсийг энэ нухацтай сэтгэх гэдэг юм бол одоо орчин үеийн боловсролын хөтөлбөрт бол зайлшгүй оруулах шаардлагатай байна гэж ойлгож байна. За энэ нухацтай сэтгэлгээний цөмд байдаг нэг зүйлийг бас нэлээд дурдах хэрэгтэй. Бид нар нухацтай сэтгэлгээ гэж яриад байна. А цөмд нь байдаг нэг чухал зүйл бол ерөөсөө аргумент гэдэг ойлголт. За монголоор заримдаа бид нар оюун дүгнэлт гэж хэлдэг. Тэр ерөөсөө нухацтай сэтгэлгээний суурь нь аргумент гэдэг зүйлээс эхэлдэг. Аргумент нь дотор хоёр элемент л байгаа юм л да. Нэгдүгürt нь нэг тодорхой хэмжээний үндэслэл байх хэрэгтэй. А тэр үндэслэл нь тодорхой хэмжээний логикоор дамжаад дүгнэлт өрөх хэрэгтэй гэж. Тэр энэ үндэслэл дүгнэлт гэдэг хоёр юм байж хэрэгтэй байдаг хна гэж. Тэгэхээр энэ үндэслэл дүгнэлтийг яаж таних уу, яаж задлах уу, яаж үнэлэх үү, яаж дүрслэх үү гэдэг асуудлыг манай энэ номны 2 дугаар бүлэг тэр чигт нь авч үзэж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл номын яг л ихэнх хэсэг дээр нь энэ аргумент гэдэг ойлголтоор эхэлдэг байна шүү дээ. За ийм байдлаар бид нар энэ нухацтай сэтгэлгээг ингээд ярихаар авч үзэхээр үнэн зайлшгүй юм байна гэдгийг та бүхэн ойлгосон байх. Энэ нухацтай сэтгэлгээг нийтээрээ сураагүйгээс олж бидний төлж байгаа төлбөр бол одоо маш их байна. Зүгээр одоо та нар энгийн нэг компани хурал дээр сууж байхад нэгнийхээ яриаг ойлгодоггүй, тэмээ гэхээр ямаа гэдэг нэг асуулт ярихаар тэрний шал өөрөөр ойлгодог. За тэгээд санал зөвлөлтгөрөө тэрийг нэг тийм хувийн асуудал болгоод би энтэй хонцогноод байдаг. За иймэрхүү байдал үүсэж эхэлдэг. За энэ бол нэг компани ч юм уу нэг байгууллагын хувьд байгаа тохиолдолд тухайн асуудлыг ярьж байна. А нийгмийн хувьд яваад үзэхээр нэг тийм сошиал медиад итгээд хуйларчдаг. За нийгэм дотроо хамтын зөвшөлтөл ухсарч чаддаггүй. Энээсээ болоод нийгэм талцаад хуваагдаад эхэлдэг. Тэгээ ийм талцсан хуваагдсан нийгэм бол эзээш одоо арчилсан дэглэмтэй байх, эсвэл өндөр хөгжилтэй, өсрөнгүү хөгжил хийж чаддгүй юм байна л. Тэр нийтээрээ нухацтай сэтгэлгээ сураагүй хамгийн том төлбөр нь энд явж байгаа гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Тийм учраас энэ нухацтай сэтгэлгээ гэдэг зүйлд 8 настай болчраасаа эхлээд одоо 80 настай хөгшид хүртлээр дахин суралцах, шинээр суралцах зайлшгүй шаардлага үүсчихэд байна гэдгийг өнөөдрийнхөө яриагаар онцлох гээд байна.